бодлого 3. Зуун Кельвин температуртаа хий молекулын концентрац 5-ыг хүрч 10-ын 25 зэрэгт метрийн хас 3 зэрэг байсан бол хийн даралт ямар байх вэ? Кил паскалаар олох нь хийн даралтыг. За бодлынхаа өгөгдлийг өчье. Бодлого 3. За Т тэнцүү 100 Кельвин температуртаа хий молекулын концентрац за концентрацыг N нэрээр тэмдэглэдэг. 5-ыг үрч 10-ын 25 зэрэгтээ метрийн хасах 3 зэрэгт байсан бол хийн даралт ямар байх вэ? За хийн даралтыг килопаскалаар олох нь байна. Даралтыг олно. За итальхийн даралтын тийм ээ. P тэнцүү N K T. За шууд орлуулж бодъё. P тэнцүү концентрац маань 5-ыг үрч 10-ын 25 зэрэгт а больцмын 100-ы 38-ыг үрчэх нь 10-ын хасах 23 зэрэгт температур маань 100. За ингээд яг оо бүх эмчтгэнүүдээр үндсэн нэгжээр байгаа учраас даралт маань паскалаар гарна. За сул тоонуудыг үржүүлж үзье. Сул тоонуудаа. За 5-ыг үржтгэх нь 5-ыг үржтгэх нь 1138 тэнцүү. За энэ 6.9 гарч ин үржтгэх нь. За эн чин 10-ын 25 зэргийг үржтгэх нь 10-ын хасах 23 зэрэг байгаа. Тэгвэл үржүүлж авах зэргийг нэмж байна хас. Өөрөөр хасах 23 гэсэн. За энэ бол 10-ын 2 зэрэг нэмэх нь 2 тэнцүү. Хэд гарах вэ? P тэнцүү 6.9-ийг үржтгэх нь 10-ын. За 25-аас 23-ыг хасахаар 2-ыг нэмэхээр 4 зэрэг паскал. Кил паскал шилжүүлэх юм бол яг уу. 6.69-ийг үржтгэх нь 10-ын 3 зэрэг паскал буюу энэ маань ойролцоогоор P тэнцүү 70 килопаскал. За хариуг нь харъя. 70 килопаскал. А энд маань шууд 69 килопаскал гэдэг яа хариу байна.